За өнөөдөр Монголын залуу инженерүүдийн чуулган уулзалт болж байна. Тэр инженерийн мэрэгжлийг дэмжих нь өөрөө нийгмийн эрэлт юм байна. Энэ дижитал одоо хөгжлийн асуудлыг ярьж байгаа нь бол их чухал. Одоо дэлхийн нийтээр аж үйлдвэрийн 4-р хувьсгал одоо энэ засгийн шилжилтийн процесс бол явж байна. За аж үйлдвэрийн 4-р хувьсгал юунд дээр суурилж байна вэ? Тэгэхээр аж үйлдвэрийн 4-р хувьсгалын үндсэн суурь бол мэдээллийн технологи буюу нэгдсэн одоо клауд платформ юм байнамаа. Энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын нэг гол онцлог нь бол одоо мэдээлэл технологи харилцаа холбооны салбар бол ер нь гол одоо ноёлтой холбоо ийм салбар бол болж явж байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ чуулган бол физикал платформыг, клауд платформыг Монгол бий болгож байгаа. Мега төслүүд яваад ирэхээр тухайн салбар болгонд инженерүүд хэрэгцээтэй болж эхэлдэг. Инженерүүд гэхээр бол яг ингээд тухайн үйлдвэр компанидаа бол хамгийн гол одоо ажлаа бол нугалдаг, барьж байгуулах, бүтээн босгох. За тэгээд өнөөдөр үйл ажиллагааг амжилттай авч явахд бол Монгол инженерүүдийн үүрэг оройл их байсан. Би залуу хүний хувьд бол ингэж хардаг. Яг инженер залуучууд бид одоо эх орондоо яг юу хийж бүтээх боломжтой вэ гэдгийг өөрсдөө шийдлийн төвшөнд, бодлогын төвшөнд маш тодорхой болгосон байх ёстой. Тэгэхээр бид нэр Монгол улсын хөгжлийг 2050 он хүртэл дараагийн 30 жилийн харж байна. Товцоогоор алсын аргатаа харж байгаа зүйл дээ. Бидэнд бол боломж байгаа. Тэгээ илүү давуу талууд нь гэдэг ингээ харах юм бол за бидэнд бол одоо юу гэдгийг Монгол хүний өөрийнх нь бас нэг онцлог байна те. Боловсролын салбар руугаа анхаарья. Хөдөлмөрийн салбар руугаа уялдааг нь сайжруулъя. Нийт мэрэгжил сонголтоо хийж байгаа залуучуудаас 17% нь л одоо инженери мэрэгжлийг сонгож байгаа гэдэг бол бага үзүүлэлт байхгүй. Тэгэхээр аж үйлдвэрийн эдийн засаг яагаад чухал гэхээр аж үйлдвэрийн эдийн засаг дээр яалтчгүй нэг бид нэр нэмэн үртгэгшин гэсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхдээ хөрх бүний нөөцтэй тийм боломжтой байх хэрэгтэй. Инженерүүдийг бол нийгэм өөрөө нэхэд байна шүү дээ. Тэгэхээр тэн дээр бол яалтчгүй инженерүүдийн үүрэг оройлбол өнөөдөр байгаагаас хэд дахин илүү те маш чухал одоо стратеги ач холбогдолтой болж гарч ирнэ гэсэн үг. Энэ бол төрийн том манлайл. Монгол улсын засгийн газрын бүтээн байгуулалтын ажлыг залууст танилцуулах, дижитал шилжилтийн эрен үетэй хөл нийлүүлэн алхах боломж бололцоог эрэлхийлсэн залуусын бүтээл санаачлагыг сонсох зорилгоор ерөнхий сайдын ивэлдор залуу инженерүүдийн үндэсний чуулганыг зохион байгууллаа. Чуулганы нээлтэд ерөнхий сайд хүрэлцэх, зам тээврийн хөгжлийн сайд инх хамгаалан, боловсрол, соёл шинжлэх ухаан, спортын сайд Баатар Билэг, улсын хурлын гишүүн, нийгмийн ардчлал, Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Учрал, улсын хурлын гишүүн Ундар Манар оролцлоо. Монгол улсын ерөнхий сайдын ивэлдор залуу инженерүүдийн үндэсний чуулганыг анхудаага зохион байгуулах гэж байна. Манай улсын жинхэнэ баялаг бол залуучууд тэр дундаа инженерүүд таавах юм аа. Монголын оюун санааны охимонлог болсон залуу инженерүүд таавах маань өнөөдөр төрийнхөө ордонд хүрэлцэн ирээд байна. Улс орны баялаг ирээдүй болсон залуучуудын тоо хамгийн өндөр байгаа энэ үеийг зөв ашиглаж чадвал бид хөгжил дэвшилт хүрэх нь гарцаагүй гэж ерөнхий сайд үзэж байна. Нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны үйлдвэр бодлогын хорооноос санаачлан зохион байгуулсан уг чуулганыг зам тээврийн хөгжлийн яам, барилга байгуулалтын яам, уул уурхай хүнд үйлдвэрийн яам, эрчим хүчний яам, харилцаа холбоо мэдээллийн технологийн газар, мэдээллийн технологийн үндэсний парк, барилгын хөгжлийн төв, эрчим хүчний зохицуулах хороо зэрэг байгууллагууд хамтран зохион байгуулж дэмжин ажилласан юм а. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, ийм эрс хүчтэй мянган инженертэй нэг дор байх танд ямар сэтэл төрүүлж байна? Энэ 5 салбарын одоо мянган инженер цуглаад санаа бодлоо солилцож тэр тусмаа хөгжил дэвшлийн асуудал, аж үйлдвэрийн хөгжлийн асуудал, тэгээд энэ дижитал одоо хөгжлийн асуудлыг ярьж байгаа нь бол их чухал. Эрдэнэ төлөвлөр бол сүүлийн жилүүдэд бас жил болгон мянган инженерүүдийн зөвлөгөө хийдэг. Тэгээд энэ дээр бол үнэхээр тийм шин сайхан санаа гардаг. Тэгээд тэр тусмаа энэ уулуурхайн салбар эрдэнэ төлөвлөр маань үндсэндээ л одоо инженерүүдийн ухаанаар инженерүүдийн сэтгэлгээр явдаг ийм салбар ч гэдэг. Тэр тусмаа өнөөдөр бол их сайхан байна. Залуу инженерүүдтэйгээ одоо энэ сая завсалгааны явцад бас санал бодлоо солилцлоо. За эрдэнэ төлөвлөрөөс орж энд одоо чуулж байгаа инженерүүд маань сэтгэл өндөр байна.
бас их шинэ сонин асуудлуудыг сонсож, бусад салбарын хөгжил дэвшлийг сонсож сайн арга хэмжээ болж байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Маш их эерэг сэргэлт авчрах өдөр шиг мэдрэгдэж байна. Танд ямар санагдаж байна? За би бас тантай санал нэг байна. Энэ бол одоо бас нэг ийм эргэлтийн цэг дээр за инженерүүд гэхээр бол яг ингээд тухайн үйлдвэр компанидаа бол хамгийн гол одоо ажлаа бол нугалдаг тийм яг дор ингээд яг өөрсдийнхээ ажлаа хийгээд явдаг. Ийм л хүмүүс гэж ерөнхийдөө ингээд ойлголттой. Өөрөөр хэлбэл янз бүрийн тийм нэг амбиц их багтай. Мэдээж бол шинийг санаачилдаг энэ чиглэлээр бол ажиллаж явдаг юм байж. Өнөөдөр бол харьцангуй энэ залуу инженерүүд цаашдаа Монгол орны энэ ирээдүйн томоохон төслүүдийг хэрэгжүүлэх одоо гол одоо ачааг авч явах хүмүүс ингэж цуглаж одоо зөвхөн одоо тухайн өөрийнхөө салбарын өөрийнхөө үйлдвэрийн асуудлыг ингэж харахаас илүү ер нь улс орныхоо хэмжээнд бид цаашдаа ямар одоо бодиттой төслүүд маань явах юм энд нь бид яаж оролцох юм бэ гэдэг ингэж өргөө хүрээнд харж байгаа. За дээр нь бол одоо бүх энэ дэд үтсийн одоо уул уурхайн чиглэлийн инженерүүд хоорондоо ингэж мэдээлэл солилцож ойлголцлоо нэгтгэж авч байгаагаар их чухал ач холбогдолтой ийм зөвлөгөө болж байна гэж ойлгож байна. Уул уурхайн салбарт инженер чиглэлийн хөгжлийн одоо алсын хараа юунд чиглэж байна? За уул уурхайн салбарууд одоо бусад салбартай ерөнхийдөө төстэйгөө тийм ээ. Одоо энэ аж үйлдвэрийн 4-р аян гэж яриад байгаа шүү дээ. Хөвсөл гэж яриад байгаа. Энэ хөвсөл бол яалчгүй нэгдэх ёстой. За тэгээд энэ ч утгаараа одоо ойлгох компани бол нэгдсэн явж байгаа. 2030 он хүртэлх одоо бодлогоо тодорхойлоод явж байна. За энэ хүрээнд шил чатны арга хэмжээндийг авж байгаа. Тэгэхээр ер нь бол ирээдүйн одоо энэ хиймэл оюун ухаан, машин сургалт те одоо энэ инновац чиглэсэн энэ чиглэл рүү явж байгаа. Хиймэл оюун ухаан гэдэг нэг зүйлийг ярьж байгаа юм. Яагаад хиймэл оюун ухаан дижитал шилжилт бидэнд хэрэгтэй юм бэ гэдгийг өмнөх хэлцүүлэгдээр ерөнхийдөө хэлсэн учраас бид өнөөдөр бидэнд ямар боломж байгаа юм бэ гэдэг сэдвээр ярилцъя гэж бодож байна. Чуулган аж үйлдвэрийн 4-р хувьсгал дижитал шилжилтэд Монгол улс бэлэн үү? Үүнд залуу инженерүүдийн оролцоо сэдвийн хүрээнд үргэлжилсэн бөгөөд энэхүү үйл ажиллагааг ухтаж зам тээвэр барилга уул уурхай мэдээллийн технологи эрчим хүчний салбарын залуус чуулж ирээдүйд чиглэсэн санал санаачлах асуудал ололт амжилтуудын талаар салбар хэлэлцүүлгүүдийг сар гарын хугацаанд амжилттай зохицуулсан. Энэ олон инженерүүдийн санал санаачлахыг сонсож байхад эцсийн дүндээ төрийн манлайллыг л хүлээж байгаа ийм хандлага ажиглагдчих. Томоохон төсөл хөтөлбөр хэрэгжээд энэ мега төслүүд яваад ирэхээр тухайн салбар болгонд энэ инженерүүд хэрэгцээтэй болж эхэлдэг. Инженерүүдийг бол нийгэм өөрөө нэхэд байна шүү дээ. Тэгэхээр бид өнөөдөр боловсролын салбар руугаа анхаарья. Хөдөлмөрийн салбар руугаа уялдааг нь сайжруулъя. Хөдөлмөрийн зах зээл өөрөө эрэлттэй зарладаг. 2019 онд 1-р курст орж байгаа залуучууд 23 он төгслөө гэхэд геологийн салбарт ямар инженер хэрэгтэй юм бэ? Ашиглалтын технологич хэрэгтэй юм уу? Баяжуулалтын инженерүүд хэрэгтэй юм уу? Жишээ нь одоо эрчим хүчний салбарт ямар инженер хэрэгтэй байна? За харилцаа холбооны салбарт ямар инженерүүд хэрэгтэй байна гэдэг юм эрэлттэй зарлчих юм бол боловсрол өөрөө нийлүүлэлтээ хийгээд эхлэхээр ажилгүйдэл гэдэг зүйл байхгүй болчихдог. Ингээд үйлдвэржилт өөрөө тийм өндөр түвшинд хурдтайгаар явагдаж чадаагүйгээсээ болоод 90-ад оноос хойш энэ инженерийн мэргэжлийг сонголтын одоо залуучуудын жин дандаа багасж эхэлсэн. Өнгөрсөн онд бол одоо 17 хүрэхгүй хувьтай байна. Нэг 16-7% хувийн одоо залуучууд нийт мэргэжил сонголтоо хийж байгаа залуучуудаас 17% л одоо инженери мэргэжлийг сонгож байгаа гэдэг бол бага үзүүлэлт байхгүй. Үүнд яригдж байгаа нэг онцгой асуух сэдв бол инженерийн хүний нөөцийн тухайн асуудлуудыг бол чухалчилж ярьж байна л да. Хүний нөөцийг бэлтгэхдээ боловсролын том цогц хөтөлбөр байх ёстой гэдэг саналууд бол яригдж байна. Та энэ тал дээр ямар байр суурь? Энэ дижитал шилжилттэй холбогдуулаад олон мэргэжлүүд бас байхгүй болж байна. Устж байна. Үүнийгээ дагаад дахиад шин мэргэжлүүд бол бий болж байна. Энтэй бол одоо бид нар бол ойртож явахын тулд бол Монгол улсын энэ боловсролын систем тэр дундаа мэдээлэл холбооны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг ихтэй сургуулиудын сургалтын хөтөлбөртөд өөрчлөлт оруулах шаардлага үүсэж байгаа маа. За өмнө нь бол салбар хэлцүүлгүүд болонгууд уул уурхайч бай, зам тээвэрч бай, харилцаа холбоонд аль талаас бол энэ хүний нөөцийн асуудыг чухалчилж авч үзэж байгаа хэдий ч яг ямар талаас нь авч үзэх ёстой, яаж явах ёстой гэдэг гарцсан нь бол гаргалгын нь бол бага яриадах шиг байна. Харилцаа холбооны салбарын өрөөнд бол төрөний хэлсэнчл бол энэ
мэдээлэл технологийн сургууль энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиудыг бол хөтөлбөрт бол шинжилгээг шаардлагатай. Ингээнд бол Монгол Улсын засгийн газар боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яамнаас магадгүй эх жилүүд 20 оны 21 оны сургалтын хөтөлбөрөд бол өөрчлөлт шаардлага байна. Энэний сайн жишгүүд бол байгаа. Тухайлбал Болгар улсад бол зүгээр боожигч компаниуд нь тийм ээ бизнес инкодерт одоо боожиж байгаа компаниуд нь өөрсдөө тухайн улсынхаа бол сургалтын хөтөлбөрийг боловсруулад яг энэ мэдээлэл технологийн чиглэлээр эргээд тэрийг бол одоо өөрсдийн бүтээл болгоод засгийн газартаа зарж байна. Дээрээс нь тухайн нөгөө нэг чиглэлээр үйл ажиллагаа хийж байгаа ихтэй сургуулиудад одоо зарж байна. Тэрнгөөрөө одоо шүүлээд ашиг олж байна. Бизнесийн хэлбэрлэлөө оруулж байгаа. Яг ийм боломж бас Монголд бас байгаа маа. Мэдээлэл технологийн үндэсний барагтар бол олон одоо гарааны компаниуд бол одоо боожиж штэ. Эргээд бол тэр нөхдөөд бас дахиад нэг зүйл нь нөгөө дэмжлэг хэрэгтэй байна. Тэр нөгөө бүтээгдэхүүнээ гаргахтал одоо нөгөө тодорхой 6-аас 1 жилийн хугацаанд тэр хоорондоо нөгөө амьдрах чадвар хэрэгтэй байгаа даахгүй. Хэрвээ тэр эрсдлээ гэдэг юм уу тэр нөгөө нэг амьдрах нөгөө цаг хугацааныхаа зардлаа өөртөө гаргаа авчих юм бол эргээд тэр нөгөө гарсан бүтээгдэхүүнүүд гэдэг нь магадгүй Болгар улсын жишг шиг сургалтын хөтөлбөрөө зөвхөн төрөөс ингээд хүлээх биш. Боожигч компаниуд нь дахиж боловсруулад яг л тэр мэдж штэ өөрсдөө бас нөгөө зовлон жаргалыг туулаад өнгөрцөн болохоор яг тэр одоо нөгөө ирээдүйн чиг хандлагад зориулсан одоо сургалтын хөтөлбөрөөр боловсруулад эргээд бас үүдээ төрдөө зарах зардггүй магаар нийлүүлэх өөрсдөө патентлаад оюуны өмчөөр ингээд авах гэдэг юм боломжууд байгаад байгаа. Энэ ерөнхий боловсролын сургуульд сурж байгаа хүүхдүүдийн математик, физик, химийн сургалтанд анхаарья. Энэ инженерийн мэрэгжлийг сурталчилъя. Энэ аж үйлдвэрийн хувьсгал яваад эхэлнэ гэдэг чинь барилгын салбар, дуул уурхайн салбар, зам тээврийн салбар, эрчим хүчний салбар, харилцаа холбооны салбар сая хилцүүлгүүдийг хийхэд нэг зүйл ажиглаж байгаа дандаа ийм технологийн дэвшлүүд яваад эхэлсэн байхгүй юу? Технологийн дэвшлүүд. Тэр технологийн дэвшлтийн энэ зэрэгцэх мэрэгжилтэн гэдэг чинь хин юм бэ гэхээр өнөөдөр шин цагийн боловсруучсан байхгүй юу? Шин цагт боловсрол эзэмшсэн гадаад дотоодын өндөр боловсрол эзэмшсэн туршлагатай энэ мэрэгжилтэнгүүдтэйгээ хамтран энэ технологитойгоо урагшлахгүй бол технологиос хоцрогдсон мэрэгжилтэнгүүдтэй урагшлаж байхгүй юм. Тэр инженерийн мэрэгжлийг дэмжих нь өөрөө нийгмийн эрэлт юм байна. Тэр төрийн зүгээс манлайлалаа хийе. Төр өөрөө анхаарай гэдэг дээр харин бид одоо санаачлагыг гаргасан нийгмийн ажил Монголын залуучуудын холбоо тэгээ одоо Монгол Улсын ерөнхий сайдын хэвлэлдэр засгийн газар заавас салбарын яамдууд Эрдэнэс Монгол энэ Эрдэнэс 5 толгой уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөлтөөр дэмжиж энэ одоо залуу инженерүүдийн чуулганыг аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг нэрийн дор зохион байгуулж байна гэдэг бол энэ бол төрийн том манлайлал. Өнөөдөр засгийн газар дээр ийм Монголиа төсөл хөтөлбөр хэрэгжиж байна. Их хурл анх удаа цахим бодлогын хороог байгууллаа. Их хурл дээр анх удаа одоо энэ инновацийн хуулиндаа бид нэр IPO гаргах босхийг багасгаж байна. Өндөр технологийн компани татвараас чөлөөлөх асуудлыг ярьж байна. Гарааны компаниудыг одоо хуульчлаад илүү тодорхой болгоод засгийн газрын вэнж хөрөнгө оруулалтын сангийн асуудлыг ярьж эхэлж байна. Инновацийн сангийн асуудлыг ярьж эхэлж байна. Патентийг эдийн засгийн хэрэглэлд оруулах асуудлыг ярьж эхэлж байна. Мэргэжлийн холбоодороо дамжуул залуучуудын саналыг тусах асуудлуудыг их хурл ярьж эхэлж байна. Энэ бол том манлайлал. Тэгэхээр энэ засгийн газрын үед, энэ парламентын үед энэ ажлыг бид урагшлуулах боломж байна гэж харж байгаа. Маш том сургалтын одоо онол практик хосолсон баазыг бий болохгүй юм байна. Яагаад гэвэл өнөөдөр онол практик хосолж иж барилга болон чанартай өргөдөн инженер техникийн ажилчид бол одоо чанартай бүтээгдэхүүн болж гарч ирнэ. Энэ дээр бол мөн л ялгаа авахгүй биг дата баазаа ашиглаад энэ дээр бол бүхий л төрлийн нарийн мэргэжлийн сургалтууд явдаг. Лабораторид эрдэм шинжилгээний байгууллагатай ингээд хамтарсан байдлаар энийг бий болгож гадна дотны томоохон одоо сургалтын хөтөлбөрүүдийг шууд зайнаас аваад үзчихдэг боломжтой болъё. Мөн одоо Монгол улсын өнцөг болон бүрд үйл ажиллагаа явуулж байгаа тэн дээр ажиллаж байгаа залуучуудад зайны сургалтыг одоо тэндээс өгдөг болъё тий. Ийм саналууд гарч ирсэн. За мөн Монгол улсын засгийн газраас зарладаг тэтгэврт хөтөлбөрүүд гэж байдаг. Энэ дээр бол ялангуяа барилгын салбарын одоо нарийн мэргэжлийн хүрээгийг нэмэгдүүлж өгч байна. Хот төлөлтийн ч байдаг. Эсвэл одоо мэдээлэл технологиудаар суурилсан гээд бид нар барилгын инженер, архитектор, одоо бусад чиглэлийн инженерүүдийг бэлтгэх асуудал ярьж байна. Мөн дээрээс нь тооны асуудал ярьж байгаа. Цаанаас нь бол хязгаар тогтоождог. Тийм болохоор ингээд Монгол улсын ерөнхий сайд бол маш олон улсуудад айлчлал хийдэг. Энэ хүрээндээ энэ чиглэлийн асуудлуудыг тусгаж өгөөч гэсэн санаачлал гарч байгаа. Өнөөдөр 40 хүртэл насны инженер мэргэжтэй залуучууд хэд туршлагатай вэ гэдэг асуудал гарч ирнэ. Өнөөдөр бол
Монгол улсад томоохон бүтээн байгуулалтууд өрнөж байгаа. Энэ дээр одоо дадлага туршлагыг бий болгосон яг нарийн мэрэгчлэлээр олон жил мэрэгсэн инженерүүд болвол би бол туршлагатай гэж харж байгаа. Тим инженер техникийн ажилтныг олноор нь авч ажилуулж байгаа. Аж ахуйн нэгжүүд дээр одоо татварын хөнгөлт ч юм уу, бусад хөнгөлтийг төр засгаас үзүүлдэг болооч. Инхийн бол залуучууд одоо цаашаа хөгжих бас боломж нэгдэх юм байна. Тэгэхээр нийгмийн ажил Монголын залуучуудын холбоо бол залуу инженерүүдийнхаа дунд ийм нэтворкийг бий болгоё. Бид нар хоорондоо уулзахгүй. Бид нар хамтарч ажиллаж чадахгүй байна. Хамтарч ажил нэгдсэн бодлого шийдвэртэй хүрээд засгийн газартаа, их хурлдаа саналаа зөвлөмжөө хөрвүүлэх юм бол шийдвэр гаргах болцоо байна. Тэгэхээр би бол их хурлын бас залуу гишүүний хувьар, захин бодлогын хоороог ахалж байгаагийнхаа хувьар энэ залуучдын байгууллагыг бас удирдах байгаа хувьар нэг зүйл дээр хатуу ихтгэл өмчлөлтэй байгаа. Монголын бидний үеийн залуучууд ирээдүг 10 жилээр 20 жилээр төлөвлөнө. Бид нар нэг жилээр нэг сараар ярихгүй. Тэгэхээр бидний ирээдүйн хүссэн хүсээгүй одоо аж үйлдвэржилтийг дэмжиж энд инновацийг нэвтрүүлж инновацийг нэвтрүүлснээр инженерүүдийн оролцоог нэмэгдүүлж хөгжих нь бидний цорын ганц гарц. Уг чуулганы үр дүнд мэдээлэл технологи, уул уурхай, барилга, эрчим хүч болон зам тээврийн салбарын мянган залуу инженер нэгдэн Монгол Улсын засгийн газарт хандан зөвлөмж хүргүүлсэн билээ. Уг зөвлөмжөд залуу инженерүүдийн уулзалтыг уламжлуулах тогтмол зохион байгуулж байх, шин санаа бүтээлийг танилцуулах, санал солилцох, аж үйлдвэрийн 4-р хувьсалд нэгдэн бэлтгэх боломжийг төрийн дэмжлэгтэйгээр хангах, аж үйлдвэрийн 4-р хувьсалд шилжих явцад гарах шинэ мэргэжил, ур чадварт нийцсэн шинэ мэргэжилтнүүдийг бэлтгэх, бүтээл, шин санаачилгыг нийгэмд болон олон улсад таниулах, амьдралд хэрэгжүүлэх боломжоор хангах тал дээр төр хувийн хөвшил хамтран ажиллах гэх мэт бүтээлч санаачилгуудыг салбарын залуу инженерүүдийн дуу хоолойд нэгтгэн боловсруулан хүргүүлжээ. Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого ерөнхийдөө захирамжаар эд бичигдэж байгаа. Тэгэхээр бид нэр Монгол Улсын хөгжлийг 2050 онд хүртэл дараагийн 30 жилээр харж байна. Урт хугацаагаар алсын хараатай харж байгаа гэсэн үг л дээ. Тэгэхээр бид нэр эдийн засгийн хувьд те одоо өнөөдөр ингээд уул уурхай дээр түшгэлсэн те солонгор жамжаагүй эдийн засгтай. Тэгэхээр бид нэр энийг ингээд цаашаа 30 жилдээ яаж хөгжүүлэх вэ гэхээр бидний гаргалгаагаар бол энийг аж үйлдвэрсийн эдийн засаг байх ёстой гэж зорж байгаа. Тэгэхээр аж үйлдвэрсийн эдийн засаг яагаад чухал гэхээр аж үйлдвэрсийн эдийн засаг дээр яалтчгүй нөгөө бид нэр нэмэн үртгэгшин гэсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхдээ хөрх бүний нөөцтэй тийм боломжтой байх хэрэгтэй. Тэгэхээр тэн дээр бол яалтчгүй инженерүүдийн үүрэг оройлуулалт өнөөдөр байгаагаас хэд дахин илүүтэй маш чухал одоо стратеги ач холбогдолтой болж гарч ирнэ гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө яг хуу эдийн засгийн онлын хувьд тийм эдийн засгийн аутпут талаас нь ингээд аудитх юм бол ерөөсөө 3 зүйлээс бүрддэг л даа. Тэр нэгдүгээрт хүний нөөцтэй, хоёрдугаарт хөрөнгө оруулалт капитал, гуравдугаарт болохоор технологи. Тэгэхээр энэ дээр яг технологи дээр болохоор бидний өнөөдөр яриад байгаа технологи, инновац тийм аж үйлдвэрийн 4-р хувьслын тэр шийдлүүд гарч ирэх гэсэн үг. Тэгэхээр яг бид нэр өнөөдөр инженерүүдийн талаас ингээд хүний нөөц талаас нь ингээд нэгдүгээр аваад үзье тийм. Тэгэхээр хүний нөөц талаас аваад үзэх юм бол Монгол одоо өнөөдөр яг бидний байгаа төвшин болохоор хүний нөөцийн хувьд эрэлт нийлүүлэлт талаас ингээд аюул том ингээд ангал үүссэн юм л да. Тэгэхээр тэрний юу гэсэн үг вэ гэхээр биднэрт одоо баахан шаардлагагүй тийм ажлын байр байхгүй баахан нийгмийн шинжилгээ ухааны хүмүүсийг бэлтгэжээд инженерүүдийн дутагдaltaй байхад бэлдэж чаддаг гэсэн тийм. Тэгэхээр бид нэр цаашлага ингээд аж үйлдвэрсийн эдийн засаг дараагийн 30 жилдээ ингээд хөгжөөд үе шатлалаар явъя гэхэд биднэрт өнөөдөр инженерүүдийг тэр төвшөнд бэлтгэхийн тулд хүний нөөцийн хувьд бид нар ялтч анхаарах хэрэгтэй болж таарч байна тийм. Хоёрдугаарт за тэр хөрөнгө оруулалтыг энд хоош нь тавьчих. Тэр нь дэндүү эдийн засаг. За гуравдугаарт нь болохоор тэр технологи гэж орж байна. Технологи инновац гэх юм. Технологи инновац маань энэ аж үйлдвэрийн төвд хувьсэл бол үнэхээр технологи инновацыг бүр дараагийн тий дөрөвдөг төвшөнд гарсан хэлбэр шүү дээ. Тэгэхээр энэний хувьд болохоор бид нэр инновац жишээлбэл технологиг хөгжүүлэхийн тулд бид нэр бүр ингээд том зургаар нь авч байгаа. Ингээд экосистем буюу тэр цогцоор нь ингэж харах хэрэгтэй байна л да. Тэгэхээр инновацийг ингээд зөв хөгжүүлж тийм үү ингээд төлөвшүүлээд бүх салбар дээр амжилттай ашигласан орнуудын жишээг ингээд харах юм бол ч юм уу тийм. Тэгээ бусад орнууд ямар энэ дээр моделийг авч хэрэглэдэг юм те. Тэгэхээр тэр талаас нь харах юм бол жишээлбэл MIT-ийн профессоруудын гаргаж ирсэн те innovation ecosystem stakeholder framework гэдэг модель байгаа юм л да. Тэр нь ерөнхийдөө юу гэхээр инновацийн тэр энэ экосистем буюу тэр үндсэн цогцоор нь хөгжүүлэхийн тулд ингээд 5 хүчин зүйл хамааралтай болж таарч. 5 оролцогч зайлшгүй байж хоорондоо холбогдож ажиллаж энэ инновац маань эндээс ургаж гарч ирж байгаа хэрэгтэй тийм.
Тэгэхээр тэн дотор жишээлбэл бид нэр ингээд бидний яг хандлага болохоор ингэдэг л да нөгөө төр ингээд бид нар энийг хийгээд өгчих, энийг зохион байгуул бид нэр тусал дэмжилтэй. Тэгэхээр тэр 5 жишээлбэл экосистемийн оролцогчтой нэгэн зөвхөн төр үүдэг. Тэрнээс гадна те хөрөнгө оруулагчд өөрсдөө байна те. Томоохон компаниуд байна те. Тэгээд entrepreneur гэдэг залуу инженер тэр залуучууд байна. Одоо хамгийн 5 дугаарт бас нэг чухал зүйл нь болохоор их сургуулиуд. Тэгэхээр энэ 5 маань хоорондоо те уялдаа холбоотой ингэж ажиллаж тийм зохицуулах механикийг үүсгэж үнэхээр инновацтай жинхэнэ утгаараа өөрөө ундарч дэдээс гарч ирдэг те. Тэгэхээр инновац тэгэхээр бид нэр ингээд улс их орныхоо хувьд бүр ингээд том зургаар нь хөгжүүлэх юм бол бид нэр ингээд том зургаар харах хэрэгтэй байна л да. Тэгэхээр бид нэр энэ дээр төрийн тогтолцоо талаасаа ихсүүлээ те. Ингээд оролцоо талаасаа ихсүүлээд бид нэр бүгднийг тэр нэг нь оролцоолж тэр орчныг нь бүрдүүлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол яалтч өнөөдөр энэ залуу инженерүүдийн чуулган дээр бол миний бодлоор зайлшгүй яригдах хэрэгтэй зүйл нэг гэж бодож байна. Тэгэхээр инженер хүмүүс бол өөрсдөө асуудлыг шийддэг те. Инженер ч ерөөсөө асуудлыг шийдэх тийм хэрэгжиж шүү дээ те. Логиктой гаргалгаатай шинжлэх ухааны үндэслэлтэйгээр те. Тэгэхээр яг энэ дээр энэ чуулганыг энэ одоо платформыг ашиглаад залуучууд маань хамгийн гол нь засгийн газраас илүү энийг хийгээд үг энийг дэмжиж өгөхөөс илүүтэйгээр тэр тогтолцоог үүсгэх юм уу те. Тэр шийдлүүдийг ийм шийдлүүд байдаг юм байна. Энэ шийдлүүдийг харин ажил болгож өгөөч. Энэ шийдлүүд нь ийм юм байна гэж гаргаж ирж өгсөө гэж би хувь залуу хүний хувьд бас айгу хүсэж байна. За өнөөдөр Монголын залуу инженерүүдийн чуулга уулзалт болж байна. За энэ чуулга уулзалтын зорилгыг би хэд хэдэн чиглэлээр одоо бас хүрхэн зөв байхаа гэж ингэж бодож байна. За нэгдүгээрт Монголын залуу инженерүүд бол урд өмнө нэг ингэж цуглаж салбарын инженерүүд шүү. Цуглаж одоо бие биентэйгээ ярьж ингэж яасан тийм түүхүүд бол байхгүй. Тухайн салбарынхаа асуудлуудаар харилцаж яасан ийм уялдаа холбооны асуудал бол байгаа. За өнөөдөр яагаад ингэж Монголын залуу инженерүүд ингэж цуглах болчихвоо? Яагаад нэг дор ингэж ярих хэрэгтэй шаардлагатай болчихвоо гэж ингэж олон хүн асууж ах шиг байна. За нийгэм эдийн засгийн нөхцөл байдал за дээрэс нь энэ дэлхийн улс орны эдийн засгийн нөхцөл байдал бол маш хурдтайгаар өөрчлөгдөж байна. За 2014 оноос хойш одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгалын тухай яриа Европод нэлээд эрчимтэй яригдж эхэлж тэр цагаас хойш энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын стратегийн баримт бичгүүд олон улс орон даяар идэвхтэй боловсруулах зарим нь одоо хэрэгжээд явж байна. За аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдгийг одоо чухам юу гэж ойлгож байна вэ гэхээр хэд хэдэн чиглэлээр ойлгох хэрэгтэй. Энэ бол нэгдүгээрт дэлхийн аж үйлдвэрийн салбар дээр менежментийн тис ондоо бодлого хэрэгжиж байна. Мөн одоо үйлдвэрлэлийн процессингийн хувьд тис ондоо бодлого өөртөө болсон байна. Стандарт норм журмын дүрмийн хувьд шал өөр болсон байна. Дэлхийн өөр болсон байна. Тийм учраас дэлхийн энэ одоо том улс орнууд тэр тусмаа том одоо корпорациудад өөрийн менежментийг энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал руу маш төлхөө одоо эрчимтэй хөгжүүлж байна гэж ингэж хэлж болно. За аж үйлдвэрийн 4-р хувьсгал юун дээр суурилж байна вэ? Тэгэхээр аж үйлдвэрийн 4-р хувьсгалын үндсэн суурь бол мэдээллийн технологи буюу нэгдсэн одоо cloud платформ юм байнамаа. Тэгэхээр өнөөдрийн энэ чуулган бол physical платформыг Монгол бий болгож байгаа. Энэ physical cloud платформ бий болсноороо virtual платформыг бий болгох ийм одоо суурь нөхцөлийг бүрдүүлнэ гэж ингэж үзэж байгаа. За аж үйлдвэрийн салбар дээр одоо ямар өөрчлөлтүүд одоо хийгдэж байна гэхээр зэрэг хэд хэдэн томоохон өөрчлөлтүүд орж ирж байна. Жишээлх юм бол уламжилт аж үйлдвэрийн салбар дээр бол стандарт норм дүрм журм гэдэг хатуу мөрддөг байсан бол өнөөдрийн аж үйлдвэрийн 4-р хувьсгал дээр бол энэ хатуу биш илүү одоо хувь хүн рүү чиглэсэн хувь хүн өөрөө кастомайз хийж чадах ийм чиглэл рүү явчихжээ. Хоёрдугаар үйлдвэрлэлийн процессын хувьд хүнээс хамаардаг технологиг илүү одоо халж эхэлж байна. Өөрөөр хэлэх юм бол робот руу шилжиж байна, автомат юм руу шилжиж байна. Дээрэс нь энэ мэдээллийн технологийн дата базуудыг маш олон cloud платформ дээр ашиглаад эхэлсэн байна. Жишээ нь би бол уул уурхайн салбар дээр. Уул уурхайн салбар дээр одоо Япон улс энэ дээр нэлээд тэргүүлэх байр суурийг эхэлж. Япон өөрөө аж үйлдвэрийн 4-р хувьсгалын стратеги зориулаад роботын технологи гэдэг баримт бичгээ гаргаад ингээд мөрдөд эхэлсэн. Өөрөөр хэлбэл Африкт одоо Япон улс уул уурхайн олборлолт хийж байгаа тоног төхөөрөмжүүд дээр бүгдийг нь одоо Японоос удирдаад эхэлж байна. Тэнд одоо хүн ажиллах шаардлагагүй cloud платформоор энэ хэрэгцээтэй мэдээллийн анализыг хийгээд тэгээд дээрэс нь одоо өөрийнхөө одоо Япон орноос шууд тэрийг удирдаа ингээд энэ бол уул уурхай дээр
гарч ирж байгаа маш том өөрчлөлт болж байна. За энэ том өөрчлөлтийг дагаад хэд хэдэн хүндрэл үүсдэг. За нэгдүгээр хүндрэл бол болсон хүчний асуудал, ажилгүйдлийн асуудал ингэж үүсгэнэ гэж. Хэдийгээр технологи өөрөө бий болоод ажилгүйдийг бий болгож байгаа ч гэсэн нөгөө талдаа эрэлт хэрэгцээг, болсон хүчний эрэлт хэрэгцээг маш ихээр өсгөж байгаа. Жишээлх юм бол одоо технологи Европод бий болоод ажил үйлдвэрийн салбар дээр олон тооны ажилгүйд бий болж байгаа хэдий ч гэсэн жишээлх юм бол одоо автозам, авиац, одоо төмөр зам, тэгээд дээрээс нь энэ мэдээллийн технологи, энэ технологийн салбаруудын мэрэгчлүүдийн эрэлт хэрэгцээ дэлхийн нийтээр 8.5-аас 23% хүртэл тийм эрэлт хэрэгцээ бий болсон. Тэгэхээр хэдийгээр технологи нэг талдаа тийм байгаа ч гэсэн нөгөө талдаа бол бас ажлын байрыг бий болгож байна гэж ингэж үздэг. За хоёрдугаарт дэлхийн нийтээр энэ технологийн буюу энэ дижитал шилжилтэн дээр тулгаж байгаа нэг асуудал бол боловсролын асуудал. Энэ боловсролын асуудлыг энэ технологийн хөгжилтэй, энэ клауд платформтой нийлүүлээд бид нар үндсээр нь зохицоор нь өөрчлөлт одоо ийм асуудалтай дэлхийн нийтээр тулгарч байна уу да. Энтэй мөн адил Монгол улс одоо энэ боловсролын системийн өөрчлөлтийг маш даруй хийх шаардлагатай болж байна гэж ингэж харагдаж байна. Таны ярианд дундаас хөгжлийг бид нар алсын хараатаагаар урт хугацааны бодлогоор тодорхойлохыг зорж байна гэж байгаа. Тэгэхээр энэ яг саяны ярьдаг тэр инновац өөрөө ундарч гарч ирдэг болох хүртэлх хөгжил бидний ойрын ирээдүйд хэр хоол байна вэ? Тэгэхээр бид нар одоо хол хийсээ илүүтэйгээр бид нар жишээлбэл тэр тогтолцоог тэг өнөөдөр бүрдүүлэх тэр зөв одоо системийг тэ үүсгэж шууд хэрэгжилтэндээ ороод явах ёстой л доо. Яг гэх юм бол энийг жишээлбэл бид нар за инновац чинь нэлээд хол харагдаж чинь юм уу ажил үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсэл тэ зөвхөн Америк одоо Австралч гэдэг юм уу тэ томоохон хөгжилтэй орнуудад хамааралтай гэд орхичих юм бол эсвэл бид нар дараа 30 жилийн дараа хүрнэ гэж харах юм бол одоо бодлогын хувьд ч юм уу алдаа болох гэсэн үг л дээ. Яг тэгэхээр дэлхийн технологийн хөгжил тэр энэ ажил үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсэл маань тийм үү явдгаар л явагдана. Тэгээ ерөнхийдөө ингээд түүхийг наваад үзэх юм бол ажил үйлдвэрийн 1, 2, 3 дугаар хувьсэл явах тусмаа цаг хугацааны хувьд улам богиносоод байгаа тийм. Тэгэхээр ажил үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсэл магадгүй тэгээд 5, 10, 20 жилийн дотор яваад дараагийнхаа шатанд магадгүй орч магадгүй тийм. Тэгэхээр бидний хүлээсэн хүлээгээгүй нь явдгаараа чамаараа тэгээд бусад орнууд ингээд тэрнээс манлайлалт явуулдаг. Тэгэхээр бид нэр тэр манлайлалнаас хамгийн гол нь хоцрохгүй тул тэрнээсээ өөрсдийнхөө давуу тал одоо сул талыг тийм үү тэр давуу тал болгож ашиглахын тулд заавал ч хайшгүй хөгжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бас нэг жишээ байл та. Бид нэр ингээд ажил бүрдсэн эдийн засаг болоод ингээд хөгжих яг тэн дээр нэг дутагдах зүйл маань ерөөсө хүний нөөц. Бид хүний нөөц түрүүн ярьсан тийм үү. Тэгэхээр хүний нөөц талаас монголчин 3 сая хүнтэй томоохон ажил үйлдвэрийн засалбарууд бариад ч юм уу тэгэхэд хүний нөөц ялдчихвол дутагдаад эхэлж байгаа. Тэгэхдээ дэлхийн нөгөө жишгийг ингээд аваад үзэх юм бол бүгдээ автоматжуулалт явагдаад байна шүү дээ тийм үү. Тэгэхээр автоматжуулалт явж гин гэдэг маань хүнгүүгээр тийм үү хүний оронд одоо Европт ажиллаад тийм хүний ажлыг илүү оновчтой, илүү хөнгөхнөр, илүү эдийн засгийн хэмнэлтэйгээр хийчих гэдэг тийм үү. Тэгэхээр бид нар нэгэнтээ хүний нөөц угаасаа одоо гачигдaltaа одоо 3 сая хүн амтай мэж бусад оронд харьцуулсан бол гачигдaltaа оронд орно шүү дээ. Тэгэхээр бид нар тэр дэлхийд дээр байгаа тэр давуу талыг бид нар өөрсдөө ашиглаад зөв хөгжүүлж чадах юм бол бид нар хүний нөөцийн асуудлыг тийм инновац технологиор шийдэх тийм боломж байна гэж бид нар харж байгаа. Тэгэхээр энийг хамгийн гол нь шийдэл болгож те өөрсдийнхөө тэр сул талыг 3 сая хүн амтай монголчин нэг хүнд ноогдох газар нутгаараа дэлхийд нэгдүгürt ордог шүү дээ. Тэгэхээр энэ үл хязгаарч нэг өөрчлөгдөхгүй тоо тийм үү. Тэгэхээр энийг бид энэ сул талаа дэлхийн тэр технологи дээр хийж байгаа дэвшлийг бид нэр өөрсдөө авч тэр сул талаар нөхөж чадах юм бол бид нэр тэр үссэн ажил дүрсээ эдийн засаг руу хүрэх боломжтой. Хамгийн гол нь тэнд дутагдах хүний нөөцийг бид нэр автоматжуулалт технологиор шийдэх тийм боломж байна. Тийм учраас бид нэр яг өнөөдөр энэ одоо ажил дүрийн дөрөвдүгээр хувьсалтай технологи инновац ярьж байгаа нь үнэхээр миний хувьд бол айгүй цагаа олсон зайлшгүй байх ёстой. Тэрний зөв гаргалгаа нь хамгийн гол нь бас залуучууд өөрсдөөс нь гарах ёстой гэж бас харж байна. Шалгууныхаа үйл ажиллагаа цааш нөргөжүүлье. За өнөөдөр бид нар нийтдээ 6 хилцүүгийг амжилттай зохион байгууллаа. Зам тээврийн салбар, эрчим хүчний салбар, за барилгын салбар, уул уурхайн салбар, мэдээлэл технологийн салбар гэдэг. За энэхүү салбар хилцүүлгүүдийнхаа үр дүн бид нар бас тооцох ёстой. Эндээсээ бид нар бас залуу инженерүүдийнхаа санал бодлыг авъя гэдэг зүйлийг хэлсэн. Та бүхэнд одоо яаж саналаа өгөх вэ гэдгийг танилцуулж байна. За SLI DO гэсэн энэ хаягаар орох юм бол энэ цаг гарч ирнэ. Тэгээд энэ кодыг хийгээ join хийх юм бол санал өгөх боломж нэгдэж байгаа. Залуу инженерүүд маань ингэж ороод та бүхэн энэхүү чуулганд өгөх байсан саналаа бас өгөөрэй гэж хэлэх байна. Тэгээд та бүхний санал бол мэдээж үнэтэй. За энэ саналыг нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбоо нэгтгээд за засгийн газарт өргөн мэдүүлэх
ийм үүрэг хүлээж байгаадгаас хэлхэн зүйтэй баг. Хөгжлийн зөв гарцыг эрен хайсаар байгаа энэ цагт хамгийн бодит үр дүнтэй ихтгэл даахуйц нэгдэл бол инженерүүдийн нэгдэл билээ. Бүтээл санаачлагтай шийдэл ундарсан уг арга хэмжээ хэдий анхдагч боловч цаашдын тогтвортой үйл ажиллагааны эхлэл болж байна. Би залуу хүний хувьд бол ингэж хардаг. Яг ингээд инженерүүд ч бай, одоо бусад салбарын залуучууд ч бай, аливаа нэг салбарт ажиллаж байгаа залуучууд төр засгаас бодлогын дэмжлэг одоо хүсэх нь бол аль ч нийгэмд бол байдаг л зүйл. Гэхдээ эргүүлээд бас энэ улсад одоо тэр дундаа залуучууд дундаа яг инженер залуучууд бид одоо эх орондоо яг юу хийж бүтээх боломжтой вэ гэдгийг өөрсдөө шийдлийн төвшөнд, бодлогын төвшөнд маш тодорхой болгосон байх ёстой. Тэр ч утгаараа өнгөрсөн хугацаанд энэ 5 салбар хилцүүлгийг 5 салбарт хийлээ. Барилга, эрчим хүч, зам тээвэр, мэдээлэл технологи, уул уурхай. За энэ салбарын залуучууд өнөөдөр нэгдэж чадвал нийгэмд хүргэх тэр дундаа яг энэ төр засгийн бодлогын төвшөнд одоо асуудлаа дэвшүүлэхэд бол өөрсдийнх нь санаачлал энэ тэргүүний зорилго болов миний бодлоор. Гэтэ төрийн манлал юунаас эхлэх нь зөв гэж таад үг юм чи. Одоо энэ олон хэлцүүлгийн дараа. За мэдээж бодит одоо зөвлөмж саналыг авч хэрэгжүүлж төрийн бодлогод оруулах боломжтой эсхийг бол мэдээж эцсийн үр дүн бол бодлого боловсруулагч дээр шийдвэрлэгдэх учраас энэ одоо гаргасан санаачлалууд бас бодит байгаасаа үр дүнгээ олоход бас цаг хугацааны хувьд хууль эрх зүйн орчны хувьд бас нааштайгаар шийдэх ийм санаачлалууд гараасаа л гэж одоо энэ чуулганыг санаачил зохион байгуулагчдын зүгээс л хэлж байна. Одоо дэлхийн нийтээр аж үйлдвэрийн 4-р хувьсгал одоо энэ захим шилжилтийн процесс бол явж байна. Тэгэхээр энэ дээр бол энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын нэг гол онцлог нь бол одоо мэдээлэл технологи харилцаа холбооны салбар бол ер нь гол одоо энэ уялдаа холбоог хангах ийм салбар бол болж явж байгаа. Одоо жишээ нь хиймэл оюун, за их хөгжил гэдэг юм уу те, big data, за тэгээд блокчейн технологи, за ингээд дрон, хизүүлсэн интернет, ер нь бол ICT-ийн технологиуд дээр суурилсан ийм одоо хөрсөл бол явагдаж байна. Тэгэхээр энэ дээр бол мэдээж инженерүүдийн оролцоо бол маш их. Тэр тусмаа одоо харилцаа холбоо, мэдээлэл технологийн салбарын инженерүүд, за мөн одоо бусад салбаруудын бас инженерүүдийн одоо оролцоо энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал дээр одоо маш их гэсэн үг тийм. Тэгэхээр одоогийн бидний байгаа төвшин инженерүүдийн хөгжил гэдэг ч юм уу төлөвшөл эсвэл инженерийн нөөц яг энэ хувьсгалд хэрэг бэлэн байна гэж таад үг гэж байна. Тэгээ тодорхой төвшөнд бол ер нь бол бидэнд бол боломж бол байгаа. Зүгээр ингээд жоо өргөн утгаар нь ингээд харах юм бол мэдээж одоо юу гэдэг нь инженерүүдийн одоо төгсөн гарч байгаа инженерүүдийн тоо бол жилээс жилд бол жоохон буурч байна тийм. За мөн инженерүүдийн боловсролын тогтолцоо дээр чанарын асуудал байна гэдэг юм ингээд бэрхшээлэрэл бас өнөөдрийн чуулган дээр бас яригдж байгаа энэ асуудал байна л да. Гэхдээ илүү давуу талууд нь ингээд харах юм бол за бидэнд бол одоо юу гэдгийг Монгол хүний өөрийнх нь бас нэг онцлог байна те. Оюуны одоо оюуны чадвар сайтай гэдэг юм уу. Аливаа зүйл бас дасан зохицох чадвар юм сайтай. Тэгэхээр аж үйлдвэрийн 4-р хувьсгал дээр яригдж байгаа одоо хувийн ийм үг гэх юм уу. Яг тэр утгаар нь ингээд аваад үзэх юм бол Монгол хүнд бол бас илүү боломж бол байна гэж бол харж байгаа юм. Бүх салбарт технологи агуулгын шингээ. Бүх салбарт инновац нэвтрүүлье. Ингэж байж бидний хөгжлийн зам урагшлах учраас энэ залуу инженерийн сүлжээ залуусын санаачлагыг өнөөдөр гаргаж байна. Үүн төрийн бус байгууллагууд нэгдэж байна. Одоо төмөр замчдын залуучдын холбоо гэж байд юм байна. Автотээврийн залуучдын холбоо гэж байд юм байна. Иргэний нислэгийн залуучдын холбоонууд байна. Уул уурхайн салбарын залуучдын холбоонууд байна. Эрчим хүчний салбарын залуучдын холбоонууд байна. Барилгын салбарт хүртэл зөвлөл ажиллаж байна. Эдгээр залуучуудаа нийлээд нэтворк хийе. Би өнөөдөр бас одоо их хурал залуучуудаа төлөөлж сууж байгаа гэж өөрийгөө ойлгож байгаагийн хувьд энэ нэтворкийг бий болгосноор энэ үеийнхаа шин цаг үеийн залуучуудтай хамтарч суугаад ярилцъя. Тулгымцсан асуудлаа ярилцъя. Би их хурлын төвшин захин бодлогын хороогоороо дамжуулаад энэ хуулиудыг санаачлахад нь оролцъя. Засгийн газар саналуудаа хөргүүлье. Ингээ хамтдаа асуудлуудаа шийдээд хурдцтай явах юм нөхөрлөлийн том сүлжээнүүдийг бий болгож байж энэ салбаруудыг улс төрөөс ангид байлгаж ээж төрийн тогтвортой байдал ч гэсэн бий болно. Төрийн шинжилгээ ухаанч одоо залгамж халаа бодлогын залгамжууд бий болно гэдэг энэ ихтгэл үнэмшлээс бол манай залуучууд хязгаарч хазаахгүй байгаа нь өнөөдрийн чуулганаас харагдаж байна. Өнөөдөр бол
яаж харж байгаа нөхөр Монгол улсын хөгжил бүтээн байгуулалтыг 2030 он, 2040 он, 2050 оны хилцэж залуучууд. Тэр тусмаа энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал бол 1900 за 2015 16 оноос эхлээ нэлээд хэрэгжсэн. Яг энэ аж үйлдвэрийн хувьсгалтай бид нэр үлдэж хоцрох уу, амжиж энэ нэгнийг алах уу гэдэг яг энэ цаг мөчийг өнөөдөр тодорхойлж. Нөгөө талаараа энэ бид нэр ойрын 30 жил Монгол улсын бүтээн байгуулалтыг ярьж байгаа. Энэ маань ерөөсөө энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал бол голлох зүйл бол инженерчлэлээр тогтно. Тэгэхээр бол биднэрт өнөөдөр яг энэ нэгдсэн бодлого гэдэг юм бол хамгийн нэгдүгээр чухал. Энэ нэгдсэн бодлого дээр бид нэр яаж энэ хүний одоо аж үйлдвэрийн 4-р энэ хувьсгалд яаж бид нар хамтдаа оролцох вэ? Тэнцээ чинь виртуал буюу те хиймэл оюун ухаан нэлээд их дэлгэрнэ гэж байгаа. Энэ дээр бид нар яаж хөгжүүлэх вэ гэдэг. Нэгдсэн бодлогын хувьд бол бидэрт хэрэгтэй. Харин энийг зөв бид нар тодорхойлох хэрэгтэй. Өнөөдрийн хурлаас энэ дээр бас тодорхой хэмжээний үр дүн гарах болов уу гэж хүлээлттэй байна. Энэ дээр ч бас өөрийнхөө саналыг бас оруулна. Макро эдийн засгийн өсөлтийг бид нар 17% төрлөө, 10% төрлөө, 8% төрлөө. Яагаад миний хөрөгчөнд байгаа хүнсний тоо нэмэгдэхгүй байна гэж бухимдаж суугаад байгаа чинь бид нар салбар болгонд инновацийн үйл ажиллагааг нэвтрүүлж чадахгүй байгаад оршоод байгаа юм байна. Энэ үйл ажиллагааг чинь нэвтрүүлэх манлайлаад аваад явах хүмүүс чинь инженерүүд юм аа. Тэр инженерүүд дотроо орчин үеийн технологитой ажиллаж чаддаг, орчин үеийн лабораториудаар ажиллаж чаддаг, мэрэгжлийн хэлтэй энэ залуучууд, мультимедиа сургалтанд хамрагдаж чаддаг энэ залуучууд, онлайн сургалтанд хамрагддаг энэ залуучууд юм аа. Тэгэхээр шинэ үе, шинэ Монгол болвол яаж бүрэлдэх ёстойг шинэ цагийн залуустайгаа хамтдаа урагшлаад тэр 90-ад оноос өмнө энэ сайхан нийгмийг бүтээн байгуулсан инженерүүдийнхаа зөвлөгөөн дотор ирээдүйг харсан чин зорилготойгоор шинэ үеийн залуусыгаа энэ мэргэжил рүү татан оруулахад гол анхаарлаа хандуулж манлайлъя. Энэ л бидний хөгжлийн цорын ганц муу. За юуны өмнө Монгол Улсын ерөнхий сайдын ивэлдор нийгмийн арчлал Монголын залуучдын холбооноос зохион байгуулж байгаа Монголын залуу инженерүүдийн үндэсний чуулганыг бас зохион байгуулж байгаа бол бас талархал илэрхийлэн. За миний хувьд бол иргэний засгийн залуучдын холбоог төлөөлж иргэний засгийн залуучдын холбооныхоо одоо гишүүд залуу инженер залуучуудтайгаа оролцож байна. За бид өмнө нь бол салбар хилцүүлгээр иргэний засгийн салбарын залуу инженерүүд, зам тээврийнхаа салбарын залуу инженерүүдтэй бол харилцсан одоо саналаа солилцуулж хилцүүлгээ үр дүнтэй сайхан зохион байгуулсан байна. За иргэний засгийн салбарт инженерүүдийн үүрэх хариуцлага, үүрэх ачаа бол гол ноён нуруу болдог баг. Ерөнхийдөө иргэний засгийн салбар дахь инженерүүдийн хөгжилд танай залуучуудын одоо оролцоо ямар байна? Яг одоо юм. За юуны өмнө бол Монгол улс бол иргэний засгийн олуулсан байгууллагын гишүүн орны хувьд олон улсын стандарт шаардлага, за дүрм журам, зөвлөмжүүд, за баримт бичгийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг. За энэ утгаараа одоо манай залуу инженерүүд болон бусад залуу боловсон хүчний одоо мэдлэг чадвар, туршлагын хувьд бол олон улсад энэ зэрэгцэх хэмжээнд явагдаж байгаа. Үүний нэг жишээ нь бол одоо тун удахгүй бид бол нисгийн хөдөлгөөний удирдлагын төвийг бүрийн хэмжээнд ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. За энэ төв ашиглалтанд орсноор бол цаашлаад Монгол улсын дээгүр дайран өнгөрч байгаа өнгөрөлтийн нислэгүүдийн бас тоог нэмэгдүүлэх чухал ач холбогдолтой ийм төсөл хэрэгжиж байгаа. За энэ төслийг бол хэрэгжүүлэхэд Монгол улсын иргэний засгийн ерөнхий газрын инженер залуучууд энэ төслийг бүрийн хэмжээнд зураг төсөл дизайныг гаргаад за дотор тоногдох хэмжээний шийдлүүдийг өөрсдөө боловсруулад ингэж ажилласан байна. За энэ дээр бол иргэний засгийн ерөнхий газрын холбооны аюугаас ажиглалтай албаны инженер залуучууд за холбооны хэсгийн залуучууд маань бол гар бие оролцсон байна. Тэгэхээр энэ мэтчлэн иргэний засгийн салбарын хөгжил залуу инженерүүдийн оролцоо бол аль шатндаа бол маш их өргөн хэмжээнд одоо үүрэг хүлээж оролцдог. Бид нар материалын базаа сайжруулъя. Инженерийн мэргэжилд хандлагаа өөрчлөе. Сургуулиуд дээр стандартыг бий болгоё. Топ 100 сургуулийн тэтгэлгийг одоо дийлэнх хувийн инженерийн мэргэжлээр олгоё. За тэгээд энэ одоо Монгол Улсын их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль, манай ШУТИС, овийн хэдийн ихтэй сургуулиуд инженерийн мэргэжлээр мэргэжилтэн бэлтгэх гэж өөрсдийн лабораторио байгуулж үнэхээр одоо зүтгэж байна. Энэ зүтгэлийг төр өөрөө үнэлье. Тэгээд төр хувийн хвшил одоо тэр мэргэжлийн холбоодууд, экспертүүд, инженерүүдийн тусламжтайгаар экосистемээ бүрдүүлье. Ингээд урагшлах юм бол манай улсад бол бүрэн болцоо байна. Залуу инженерүүдийн оролцоо ирээдүйг бүтээн. Инженерийн сэтгэлгээтэй залуус ирээдүйн сайн сайхныг бүтээн байгуулна. Мянган залуу инженер мэдлэг солилтон чууллаа. Төр тэднийг дэмжин ажиллахаа илэрхийллээ. Инженерийн сэтгэлгээ, тэдний бүтээлт санаачлаг, хамтын ажиллагаа, нэгдмэл сүлжээг бүх төвшөнд дэмжин
хамтран ажиллахыг та бүхэнд уриалж байна.